За, сонсч байна уу дарга? Сонсч байна уу? За, хуршин гүшүүдтэй энэ өдрийн мэнд хүргэе. Зэвсэг 40-100 жилийн ойн баярын мэндийг гар сэтгэл нийлэн ажиллаж байсан нийт зэв 40-ийн бүрэлдэхүүн удирдахад нь тушаалтнуудаа хүргэж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Микрофон байн байлдахгүй болохоор нэг зүйлийг хэлчихэе гэдэг төрүүчийн хэлцсэн асуудалтай холбоотой. Өнхөлчийн сонгуулийн тухай хуулийг хилэлцэж байх үеэр түрүүн дорч хаанд гишүүний ярьсан саналыг хуулийн энэ залтыг сонгуулийн хуульд нь оруулъя гэсэн санал албан ёсоор хаанаас ч ирээгүй гэдгийг хэлье. Энэ талаар би бас ажлын хэсгийнхээ сая тодруулчаад энэ мэдээллийг өгч залруулж байна. За, байнгын орон сонгуульд танилцуулъя. Улсын их хурлын дарга ирэх юм шүү дээ. Тогтоолд үйлчлэлт оруулалттай улсын их хурлын тогтоолын төслийг Монгол улсын их хурлын чуулганы хурлын хууль тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсэг заасны дагуу Монгол улсын сонгуулийн ерөнхий хороноос ирүүлсэн саналыг үзсэн. Төрийн байгуулалтын байнгын хороноос боловсруулал байнгын хорооны 21 оны 3 сарын 16 оны өдрийн хуралдаанаар хэлцээ. Монгол улсын их хурлын 2020 оны 40-р тогтоолоор Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 28-р тооцоолох явдал, Улсын Их Хурлын гишүүний нөхөн сонгуулийн санал авах өдрийг 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуулийн санал авах өдөртөө хамт явуулахаар тогтсон байсан. Сонгуулийн ерөнхий хороо Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуул болон Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 28-р тооцоолох явдал нөхөн сонгуулийн санал авах өдөр нь нэг өдөр байх нь сонгуулиудыг зохион байгуулж явуулах зарим үйл ажиллагааны үед эрхцүүлэн очихны болон цаг хугацааны үед харилцсан адилгүй зохицуулттай байгаагаас шалтгаалan зохион байгуулалтын хувьд үүсч болох хүндрэл за энийг давж гарах шаардлага байгаа тул санал авах өдрийг хойшлуулах тухай санал хүрүүлснэг үндэслэн тус байнгын хороо Монгол Улсын Их Хурлын сонгуулийн 28-р тооцоолт явуулах нөхөн сонгуулийг товлон зарлах тухай Монгол Улсын Их Хурлын 20 оны 40-р тогтоолд өөрчлөлт оруулж нөхөн сонгуулийн санал авах өдрийг хойшлуулах тогтоох асуудлыг хэлцэж санал авах өдрийг 2021 оны 10-р сарын 10-ны өдөр байхаар тогтож тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг боловсрууллаа. Хилцүүлгийн явцад Улсын Их Хурлын гишүүн бүрдөрж инх болмоор Улсын Их Хурлын нөхөн сонгуул 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлж сонгуулийн санал авах өдөр нэг боловч сонгуул явагдах хууль тогтоом зохицуулт өөр учраас сонгуулийн ерөнхий оронд саналыг дэмжих зүйлтэй талаар саналаа илэрхийлсэн болоо. Тогтоолд өөрчлөлт оруулалттай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлж батлуулсан зүйлтэй гэсэн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдээ олох дэмжсэн болно. Эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хороо саналд хилцсэн их хурлын тогтоолын төслийг батлуулах та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.